Өнөөдөр би танд яагаад хүн бүр хуримтлал үүсгэж хөрөнгө оруулалт хийх шаардлагатайг маш энгийн 3 шалтгаанаар тайлбарлая. За нэгдүгээр шалтгаан бол инфляц. Инфляц таны мөнгийг далд байдлаар үнгүүдүүлж яадаг хамгийн том дайсан юм. Жишээгээр авч үзье л та 2015 онд та 10,000 төгрөгөөр 1 кг үхрийн цул гуйны мах 1 литр сүү авдаг байсан бол одоо ердөө 300 г мах 400 мл сүү авдаг болж хүрсэн. Энэ юу гэсэн үг вэ гэхээр таны мөнгө худалдаа авах чадвараа хэд дахин алдсан байгааг илэрхийлж байгаа юм. Өөрөөр хэлбэл та мөнгөө удирдахгүйгээр дансандаа л байлгаад байвал таны мөнгөний үнц нь жил бүр бага багаар буурсаар байх юм. Ийм учраас хүмүүс хуримтлал үүсгэж хуримтлалаа инфляцаас илүү өгөөжтэйгээр удирдах хэрэгтэй байдаг. Жишээлбэл та сар бүр 500,000 төгрөгийг жилийн 20 5% өгөөжтэйгээр хөрөнгө оруулж чадах юм бол инфляц хэдийгээр жил болгон 8%-ийг эзсэн ч та 25 жилийн дараа 1 тэрбумтай болох юм. Хамгийн гол нь та сахлах баттай байх хэрэгтэй. Сар болгон тогтмол хөрөнгө оруулалтаа хийх шаардлагатай. Хоёр дахь шалтгаан нь Монголын тэтгэврийн тогтолцооны гажуудал байгаа. 2025 оны байдлаар Монголд дундаж тэтгэвэр 850,000 төгрөг байсан. Харин амжиргааны зардал тус хугацаанд 3.1 сая төгрөг байсан. Өөрөөр хэлбэл Монголын дундаж тэтгэвэр амжиргааны зардлаас 3-4 дахин бага байгааг илтгэж байгаа. Хэрвээ дундаж хүн 30 жил ажиллаж сар бүр энэ дэш төллөө гэхэд түүнийг хадгаламжинд жилийн 12% хүтэл байршууллаа гэхэд тэтгэвртэй гарахдаа тэрбумтон болох ёстой байсан боловч одоогийн тэтгэврийн системээр бол ямар ч зархын зарцуулах боломжгүй, мөн өвлөгдөх боломжгүй байдаг шүү дээ. Харин хөрөнгө оруулалт бол өвлөгддөг, өөрийнхөө зархин зарцуулах бүрэн боломжтой байдаг. Иймээс бид одоогийнхоо энэ тэтгэврийн тогтолцоонд найдах биш, өөрсдийнхөө хуримтлалыг, хөрөнгө оруулалтыг үүсгэснээр ирээдүйн тэр эрсдлээс бол хамгаалах боломжтой юм аа. Гуравт нь би тантай баян хүмүүс хэрхэн улам их баяжаад байдаг нууцыг хуваалцъя. Дэлхийд даяар нийт 4 сая ширхэг борлогдсон Millionaire Next Door буюу хөрш айлын саятан гэдэг номонд долларын саятангуудын баримтлсан гол стратегиэр тэд татвар их суутгагддаг орлогоо бууруулж харин бага татвар суутгагддаг орлогоо өсгөх талаар дурдсан байдаг. Бодит амьдрал дээр хэдүүлээ жишээгээр аваад үзье л та. Та сарын 2 сая төгрөгийн цалинтай байлаа гэж бодъё. Тэгэх юм бол 10%-ийг нь татварт аваад 11.5%-ийг нь нийгмийн татгалд авчдаг. Та бараг 400,000 төгрөгийг суутгуулж байгаа. Ийм болохоор та карьер дэвшээд орлогоо нэмэгдүүлээд 15 саяыг олдог боллоо гэж бодъё сарын. Тэгэх юм бол танаас бүрч их 15%-ийн татварыг суутгаж авна. Энэ дээр л тэр номон дээрх гол санаа нь гарч ирж байгаа юм. Баячууд цалингаас гол орлогоо биш, харин хөрөнгө оруулалтаа хийдэг юм. За Монголд бол хөрөнгө оруулалт гэхээр хувьцаа бонд байгаа. За хувьцааны ногдол ашигаас бол 5%-ийн л татвар суутгагдана. За нээлттэй бондоос бас 5, хадгаламжаас нэг 10%-ийг суутгагддаг. Энэ дээш бол харин суутгагддаг байгаа. Энэ дээрээс л нөгөө баян хүмүүсийн гол стратегийнх нь давуу тал нь илэрч байгаа юм л та. Тэд цалингаа нэмэгдүүлж илүү их суутгал төлөхгүй, харин хөрөнгө оруулалт хийж хөрөнгөө нэмэгдүүлж илүү бага татвар төлснөөр тэдний орлого нэмэгдэж хөрөнгө нь улам тэлдэг байгаа. За үүнийг бас нэг маш тодорхой харуулсан ном бол Баян ав ядуу ав гэж ном байдаг. Тэрэн дээр бол өрхийн санхүүг бол ерөнхийд нь 3 ангилсан байдаг. Ядуу, дундаж, баян гэж ангилсан байдаг. За ядуу өрхийн санхүүгийн нөхцөл байдал ямар байдаг гэхээр тэд ажил хийж цалин олоод цалингаас бүгдийг нь амжиргааныхаа зардалтаа төлждөг. Одоо түрээс, хоол хунд, тээвэр гэх мэтлэн зардлуудаа төлөөд ямар ч юм хуримтлал, хөрөнгө оруулалт хийх бол боломжгүй байдаг. За дундаж давхарга яадаг вэ гэхээр зэрэг бас адилхан дан ганц цалингийн орлого болдог. Гэхдээ тэднэр дээр
үр зээлүүд нэмэгддэг байв. Орон сууцны зээл, автомашины зээл, за хэрэглээний зээл, кредит карт гэх мэтлэн зээлүүд нэмэгддэг. За тэгснээр тэд олсон бүх орлогоо бас зээлэндээ төлөөл дуусгачдаг. Зээл болон бусад зардлуудтай. Ингээд тэд бас л ямар ч юм хөрөнгө оруулалт хуримтлал үүсгэж чадахгүй дуусгах чаддаг. Энэ нь бол ингээд дийлэн хүмүүстэр бол тохиолддог явдал байгаа. За харин баян өрхүүд нь санхүүгээ яадгүй гэхээр зэрэг тэд хамгийн түрүүнд хөрөнгө авдаг, хөрөнгө оруулалт хийдэг. Тэд цалингаас орлого олддоггүй, хөрөнгө оруулалтаас орлого олдог. Жишээлбэл тэд үл хөдлөх, хувьцаа, бонд, хадгаламж их хвчлэн зүйлүүд хөрөнгө оруулдаг. За үл хөдлөхөөс бол түрээсээ орлого олж байна. Хувьцаанаас ногдол ашиг, бонд, хадгаламжаас бол хүүгийн орлого бол тогтмол олж байгаа тийм үү. Ингэснээр тэд хөрөнгөөсөө орлого олоод тэр орлогоосоо бага татвар төлж байгаа. За эндээс бол гол зөв тогтол гарч ирж байгаа юм. За баян хүмүүс бол нэг ийм циклтэй байдаг гэсэн үг. Хөрөнгө эхэлж авлаа, хөрөнгөөсөө тогтмол орлогоо оллоо. Орлогоосоо нэмж хөрөнгө оруулалт хийлээ. Хөрөнгө нь ингэж томорсноор илүү их орлого орлоод тэргээр ингээ бүр олон хөрөнгө оруулалт хийгээ. Ингээл томрол идэг тасралтгүй цикл үүсгэж бол чаддаг. За ингэснээр баян өрх бол улам ингээ баяждаг байгаа. За хэдүүлээ жишээгээр авах юм бол ковид болон ковидын дараа бол дундаж болон түүнээс доод давхаргийнханд бол хамгийн хүнд туссан маш олон хүмүүс ажилгүй болж цалингийн орлого бол тасалдсан байхад баячуудын хөрөнгө бол түүхэнд байгаагүйгээр өндөр өссөн байдаг. За хөрөнгийн захыг л харахад ковидын дараа бол маш хүчтэй өссөн байдаг. 21 оноос 22 он хүртэл бол түүхэнд байгаагүйгээр бараг өсөлтийг үзүүлсэн байгаа нь бол баячууд улам их баяждагыг бол эндээс бол харж болдог юм аа. За ингээд энэ бичлэгтээ ярьсан 3 зүйлээ дахиад дурдах юм бол инфляц таны мөнгийг жил ирэх тусам үнгүүдүүлж байна. За хоёрт нь бол одоогийн тэтгэврийн тогтолцоонд найдаад хэрэггүй бид өөрсдөө хөрөнгө оруулалтаа хийж эхлэх ёстой юм байна. За гуравт нь бол баян хүмүүс цалингаар баяждаггүй, хөрөнгөөр баяждаг. Иймээс та ирээдүйн санхүүгийн эрх чөлөөнд хүрэхийн тулд цалингаа өсгөхийг хүлээлгүй, хөрөнгө оруулалтаа яг одооноос эхлэх юм бол ирээдүйд хожих юм. За дэлхийн хамгийн алдартай хөрөнгө оруулагчдын нэг болох Warren Buffett-аас ярилцлага хийхэд тэрээр өөрийнхөө нууцыг бол ингэж хэлсэн байдаг. За миний хөрөнгө оруулалтын хамгийн том давуу тал нууц гэх юм бол би урт хугацаанд хөрөнгө оруулж чаддаг гэсэн байдаг. Гэвч дийлэн хүмүүс бол над шиг ингэж урт хугацаанд хөрөнгө оруулж хүлээж чаддгууд л хамгийн том алдаа нь байдаг гэж бол хэлсэн байдаг юм аа.